Ерөнхий сайдаа багаар нь дэмжье. За, амар сайн байна уу? Амар сайн байна. Сайхан цусаж байна уу та? Сайхан да. За, төрийн зөвлөмжтэй дунчлага сайхан биз дээ. Аа, сайхан байна. За. Сая нутгаар яваад таны 2003 онд босгосон гэрэл төсөөний хажууд их хуралдаа цогцолбор одоо таны даалгаврыг биелүүлээд. Их эзэн Чингис хааны маань Сахан тугаа мандууж анхан төрөө байгуулсан газар энэ дээ гэж бодоход бол бас тэмдэгтэй боллоо гэж бодож байгаа тий. Тэгээд монголчууд өөрснөө тэр тахилга тайлганд нь өргөн оролцоод явах юм бол хойч үеэ хүмүүжүүлэхэд их хэрэг дээдэ гэж бодож байгаа. Тэгээ ийм сайхан үйл үгдээсэн та нартаа би чин сэтгэлээсээ одоо баяр хүргэх ёстой шүү дээ. Чингис хаан музейн харьяа болж байгаа тий. Тэгээд ер нь Монгол төрийн маань үзэл гурван тулгуур дээр тулдаг л доо. Нэгдүг нь бол юу гэхээр тэр ерөөсөө Монгол төр бол ард түмнээс үүсээд тэрнээс сэтгэлийг олж засаг засаглал. Хоёр дахь нь шударга засаглал, хатуу чанга хуультай. Нэг нь хууль нь шударга бол хатуу чанга байх хэрэгтэй. Заавал байх хэрэгтэй. А гурав дахь нь бол төр нэг толгойтой байх ёстой. Нэг толгойд. Тэгээ энэ гурван төрт ёсны зарчим бол ер нь Монгол төрийн үнэт өв гэж боддог. Тэгээ та бүхэн маань одоо төр барихдаа энэ гурван зарчмыг хэрэгжүүлэхийн төлөө тэмцэж хэрэгжүүлж байгаад би баярладаг шүү. Тэгээ миний одоо гол баярлал дотроо сэтгэлээ тэжээж явдаг юм. Монгол маань нийгмийн шилжилтийн асар хүнд үеийг туулаад төр маань тогтворжлоо. Ер нь нэг үе бид нар төр маань нэг мэдэхэд бий болоод нэг мэдэхэд засаг байхгүй болсон байдаг байсан. Одоо өөрөө ер нь сүүлийн 20 жилд одоо тэг анх удаа ингээд төр тогтвортой толгойлж сонгуульд орж байна шүү дээ гэж бодоход бас нэг учир бологдоод байдаг. Тэгээд үндсэн хуулийг баталснаас хойш 9 дахь удаа маань сонгуул шүү дээ. 9 дахь удаагийн сонгуул үе өнгөрч байна тийм. Тэгээ Монгол түмэн бол их туршлагатай боллоо, ухаан суулаа. Сонгуульд бид нар юу бодох ёстой, хэнийг сонгох ёстой гэдгээ одоо эд тунгааж бодож байгаа энэ талаараа бол их хэрсүү боллоо гэж боддог юм шүү дээ. Тийм шүү. Сонгуулийн үр дүн бас яаж эдийн засаг, төрийн тогтвортой байдал, эргээд иргэдийн амжиргаа, хувийн хэвшлийн аж ахуй гэдээ олон зүйлд хэрхэн нөлөөлдөг гэдэг дээр ч бас нэлээдгүй дүгнэлт хийхээр хугацаа өнгөрлөө дээ, тийм ээ. Тэгээд би энэ сүүлийн 4 жилийнхээ үйл явдлыг бодоход Монгол түмэн маань бол түүхэндээ урд тохиолдож байгаагүй бас хүнд үеийг давлаа шүү. Тэгээд ковид гэж дэлхийг нөмөрсөн хар тахал. Тэгээ энэ үед бол хэдийгээр хүндрэл бэрхшээл учирсан ч гэсэн одоо сэргээд хүчээ аваад өсөлтийн хурдаа бол нэмж чадлаа. Энэ бол би та бүхэндээ бас их нааштай үйл бүтээлээ гэж харж суудаг юм. Миний бодоход бол ер нь танай засгийн үед чинь дэд бүтцийнхээ хангамж логистикийн хүнд асуудлын зангилааг тайлж тэрнээсээ л одоогийн өсөлт хөгжил гарч ирлээ. Энэний боомилж байсан авилга, хээр хахуул, энийг л бусармаг явдлыг олон түмэндээ ил болгоод олон түмнийхээ хүч итгэлийг хүлээж ажилласан нь та бүхэндээ бол их сайн боллоо гэж боддог. Тэтгэврийг нь удаа дараа хэд одоо 2 3 ч бичих болоо чи. Тий. Тэгээ нэг бас нэг миний ихэн таатай сэтгэл төрж байдаг зүйл энэ хувийн хэвшлийн хувиараа эрхэлж байгаа хөдөлмөрийн татварыг 1% болгосон. За далд эдийн засгийг ил болгох тухай ярьж байгаа нь энэ ч байлгүй яг одоо сайхан зүйл. А гэхдээ хамгийн гол нь хувь хүмүүсийн идэвх зүтгэлийг өөрөө өөрийнхөө голомтон дээр өөрийнхөө гэрээ түшээд амьдралаа тэтгэх сайхан боломжийг нээж өгсөн. Энэ бол ер нь шилдэг арга хэмжээ боллоо гэж бодож байгаа. Ер нь улсын төсөв маань сүүлийн үед түргэн өслөө. А ер нь гол эх үүсвэр нь бол нөгөө далд байсан эдийн засгийнхаа хулгайлж байсан мөнгийг нь авчихлаар ийм л нөөц байсан байна даа гэж бодож энэ бол та бүхний бас Монгол түмнийхээ өмнө байгуулсан их том гавьяа гэж баярлаж байгаа шүү. Хоёр хөрштэйгөө. Худалдаа эдийн засгийн талаар харилцаа маань нэлээд төгсөрч байна. Ер нь хойд хөрштэйгээ саяхан баахан Монголын барааг чөлөөтэй нэвтрүүл худал тодорхой харилцаа тохирлоо гэж сонссон. Хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн тий. 20 30 жил хаалттай байсан зах зээл шүү дээ. Тэгээ одоо нэгдлээ энэ чинь үнэхээр одоо Монголын эдийн засагт тус нэмэр болно гэж бодож байна. Урд хөрштэйгөө нийлүүлэх барааныхаа хэмжээг нэмээд тохиролцоонд бас чамгүй холын ирээдүйд харж тодорхойлсон явдал бол их сайхан боллоо. Тэгээ миний бодоход бол ер нь монголчууд сонгуулийнхаа үед бодох байлгүй дээ. Бид нар 16 оноос өмнө, за 17 8 оноос ч өмнөсөн ямар хүнд нөхцөл байлаа. А тэгээд ковидын үед ямар хүнд нөхцөл байлаа. Одоогийн төр засаг маань юу гэж харахад тэнгэр газар шиг ялгаатай л да. Тийм болохоор бас сонгуулийн үед ард түмэн маань хүсэл зоригоо илэрхийлсэн нэг бол харах байх гэж боддог юм. Яг мэдээж эргээд бодоход чадсан чадаагүй их олон зүйл байх юм аа. Бүх зүйл санснаар болохгүй юм. Олон улсын нөхцөл байдал, олон нийт ойлгох нөхцөл байдал, за ордон доторх улс төрийн хүчний харьцааны нөхцөл байдал, за манай энэ олигарх бүлэглэлийн нөхцөл байдал гэдэг их олон зүйл тал талаас бас нэлээн шанц сорьдог юм байна. Таны хэлдэг яс янгинадаг ажил гэдэг чинь одоо бас л үнэний ортой юм. Гэхдээ л ямар ч байсан таны хэлдгээр бомбын маань бомб тайлагдлаа. Өргөн нарийн царгийн асуудал хэлэлцэн тохиролцлоо. Одоо экспортын 5 шинэ гарцтай Монгол улс болж байна. За аж үйлдвэр баяжуулах үйлдвэрүүд бас нэлээдгүй хийгдлээ. Оюу толгойн Дубайн гэрээ цуцлагдаж 2.3 тэрбум ам долларын өр тэглэгдэж, за гүний уурхай бас одоо ашиглалтанд орох нөхцөл байдал үүслээ. За үүн дээр тулгуурлаад баялагын сангийн хууль бас батлагдлаа. Одоо ингээд Эрдэнэт үйлдвэр Оюу толгой гээд Эрдэнэс Монголын харьяанд байгаа энэ одоо стратегийн ордуудын 34% иргэдийн маань одоо хадгаламжийн сан боллоо. За олон нэртэй бондуудын өрүүд төлөгдлөө. Одоо Тэр их сайхан. Гадаад өр бас нэг хэсэг алзахгүй. Сахилга хариуцлагагүй байдал нэлээн газар авч хайран сайхан боломжоо одоо ингээд нэлээдгүй бас удаан хугацаанд алдах юм хариуцлагагүй зуд нүүрлэж ээжтэй гэж л одоо бодож байгаа. Тэгээд 1-2 жилийн хариуцлагагүй үйлдэл засахад их урт хугацаа зардаг юм байна. Одоо эдийн засгийн хувьд улс төр талаасаа ч тэр. Тэгээ энэ агуулгаараа одоо за цахимжилт, авлигатай тэмцэх гээд олон зүйлүүд боллоо. За яг мэдээж засгийн газар одоо шүүхэд нөлөөлж чадах биш. Зарим нэг одоо эцэслэн хариуцлага хүлээх асуудал дээр цаашдаа шударга шүүхийн асуудлыг бас нэлээдгүй эрх зүйн хувьд хөндөх. За олон нийт манай хэвлэл мэдээллийн байгууллагууд ч гэсэн үүнийг бас нэлээдгүй гаргаж тавих ийм одоо цаг үе бас болчхоод байна гэж харж байгаа. А ерөнхий сайд шүүх хурал хийдэг юм шиг л ойлгодог байсан. Одоо бол ингээд ялгаа заагтай гэдгийг бас их харж хэнд нь яаж хандаад байна? Хэн хэн гадагшаа гараад явчихв? Тэднийг хэн гаргаад явуулчихв? Одоо тэр хүмүүс бүгдээрээ нийлээд одоо дураараа авиралдаг байсан тэр цагийг эргэж авчрахын тулд тэр бүлэглэлүүд хэрхэн хөшигний ард ажиллаж байгаа вэ гэдэг энэ олон зүйлүүдийг сая би 21 аймгаар явхад хүмүүс айхтар мэддэг болсон байна. Энэ одоо бас манайхан хэрсүү болж байгаагийн л нэг илэрхийлэл юм л да, тийм ээ, хэрсүүжиж байна таны хэлдгээр. Тэгээд төрөө байгуулах цаг үе маань бас их өөрчлөгдөж байна л да. Нийгмийн амьдралын талаас харахад ер нь яг дэлбээлж байгаа цэцэг шиг, соёолж байгаа ногоо шиг хүчээ авч одоо бүтээх хөдөлмөр амьдралаа сайн сайхан болгохын төлөө зүтгэхэд бол нөгөө нас бие гүйцэж зориг чивчэрч байна гэж хэлмээр санагддаг. За нөгөө талд нь яг гадна талдаа дэлхийн ертөнц доргиод ер нь ойрын нэг хэдэн жилдээ бол гадаад орчин ер нь хэлэхийн аргагүй тогтворгүй нөгөө тогтворгүй түгшүүртэй үе гэдэг маань л болж өнгөрөх байх аа даа. Тэгээ энэ үед бол би бодохдоо сонгуульд монголчуудын бодох хамгийн гол зүйл бид нар цагийн өнгөн гэж хувирдаар гэж байхад төр тогтвортой байх асуудал. Тий. Одоо бидэнд нөгөө гар ман дээр морио солих цаг биш. Монгол түмэн гадна талынхаа нөхцлөөс бол түүхийн асар том сорилтонд орж байна. Одоо та бүхэн маань. Ойрын хөршүүд, холын хөршүүдтэйгээ уулзаад Монгол орныхоо дэлхийн ертөнцөд эзлэх орон зайг оноож бас нэг хараад төхнүүлж байгаад би сэтгэлээсээ баярлаж явдаг юм. Тийм болохоор энэ сонгуулийн үр дүнд би монголчууд улс төрийн тогтвортой байдлын төлөө санал өгөх байхаа гэж итгэж байгаа шүү. Сая одоо дүү нас бодож байгаад одоо өөрөө тойрогт нэр дэвшээд орондоо эрчим хүчний инженер, хот байгуулалтын одоо инженер, за мөн одоо ногоон хөгжлийн инженерүүд, эрүүл мэнд боловсролын том экспертүүд гээд ер нь бол мэргэжлийн салбарын экспертүүдийн ийм одоо орон зай манай Монгол улсын их хуралд бол нэлээдгүй их үгүйлэгддэг юм байна гэдгийг би одоо сүүлийн жилүүдэд бас нэлээдгүй ойлгосон. Тэгээ энэ маань өөрөө цаашдаа улс төрийн намууд зөвхөн одоо улс төрчид өөрсдөө л бүгдийг мэддэг гэдэг агуулгаар биш. Мэргэжлийн байх, шинжлэх ухаанаа дээдлэх, тооцоо судалгаатай байх, одоо их өгөгдөлд тулгуурлаж ултай суурьтай шийдвэр гаргах ёс зүйн хувьд өндөр байх, парламент өөрөө төлөөллийн төв байгууллага гэдгээрээ цус сэлбэж шинэчлэгддэг байх. Энэ агуулга руу бас нэлээдгүй тийм одоо том алхам болсон. Яг мэдээж хүмүүс нөгөө манайд хувь тэнцвүүлж байсан ийм сонгуул болж байгаагүй 2012 онд 76 дээр хувь тэнцвүүлнэ гэхээр арай багадаад байсан. А тэгээд улс төрчид нь бүгдээрээ орчихлоор одоо нэмэгдэхүүний байрыг солиход нийлбэр өөрчлөгдөхгүй гэдэг шиг ялгаа багахгүй л одоо ингээд адилхан л улс төрчид байвал тэр хувь тэнцвүүлнэ гэдгийн агуулгын ялгаа гарахгүй. Тэгээ энэ агуулгаар бас нэлээдгүй тийм том хэмжээний одоо өөрчлөлт нийгмийн салбар бүхний дуу хоолой идэвхжих, нийгмийнхээ амьдралд илүү оролцох энэ агуулгын одоо том бас өөрчлөлт болж чадсан болов уу гэж бас бодож байгаа. Тэгээ төрийнхөө баганыг хөдөлмөргөө түшээд тэгээ тогтвортой байлгаад тэгээд түмнийхээ итгэлийг олох гол зорилгоо хийсэн цагт бол бусд асуудлууд тэгээд дараа дараагаар шийдэгдэнэ шүү дээ. Тэгээ та бүхэндээ би ингээд амжилт хүсмээр лээ. За баярлалаа тандаа. Гурван дэлхийн сайдаа багаар нь дэмжье. Монгол ардын нам. Одоо яг улс төрийн өрсөлдөөн эхлээ сонгуул дөхөж байгаа үед бол янз бүрийн улс төрийн бохир технологи хэрэглэх явдал бас сэмсэм гараад байна л да. Тэгээд тэр миний хэлээгүй үгийг хэлсэн болгож тэр ухуулах гэж байгаа улс төрийн хүч байдаг юм уу? Аль нэг этгээд бол хөөрхөн нь ядарн ядарныхээ дэндүү ядарсан улсууд ингэж хийж байгаа үйлдэл байдаг байх л да гэж боддог юм. Тэгээ ер нь өөртөө итгэлгүй хүмүүсийн хийж байгаа ч шүү дээ. За энэ удаагийн сонгуульд бид нар 126 гишүүнтэй парламентыг одоо сонгох анхны сонгууль болж байгаа. За онцлог нь болохоор 78 одоо нэр дэвшигчийг бид нар тойргоос 48 нэр дэвшигчийг бид нар жагсаалтаар сонгох ийм сонгууль болж байгаа. Саналын хуудас маань та бүхнийг сонгууль өгөх саналын хэсэг дээр очиход хоёр одоо тийм ээ хуудасаас бол бүрдэж бол та бүхэнд бол гарт чинь очино. За эхний хуудас болохоор та бүхэн юуг анхаарах ёстой вэ гэхээр хамгийн түрүүнд бол дээд талд байгаа зааврыг бол унших ёстой гэсэн үг. За хоёрдугаарт танай одоо тойрогт хичнээн мандат буюу одоо хичнээн одоо парламентын гишүүнийг сонгох бай гэдэг тоог бол та бүхэн бол маш сайн мэдснийхээ үндсэн дээр тухайн тоонд таарахуйц нэр дэвшигчийг бол дугуйлна гэсэн үг. За ингэхдээ анхаарах зүйл маань юу вэ гэхээр та илүү юм уу дутуу дугуйлах юм бол энэ саналын хуудас бол хүчингүй болно. За хоёр дахь хуудас маань ямар хуудас байгаа вэ гэхээр 19 улс төрийн нам хоёр эвслээс бүрдсэн ийм жагсаалт бол та бүхний гар дээр очино. 48 одоо тэр листэнд жагссан нэр дэвшигчийг дэмжье гэж бодож байгаа бол тухайн намыг яг нь энэ хуудсан дээр дугуйлна гэсэн үг. Гэхдээ анхаарах зүйл маань юу вэ гэхээр зөвхөн нэг нам юм уу нэг эвслийг бол дугуйлах ёстой гэдгийг анхаарах ёстой. Тэгж байж таны одоо санал хүчинтэй байна гэсэн үг. За жишээлх юм бол Монгол Ардын намаас одоо ерөнхий сайд Монгол Ардын намын дарга Оюун Эрдэнэ багийг та бүхэн дэмжье. 48-ын лист нь бол одоо нийгмийн төлөөлөл мөн одоо мэргэжлийн экспертүүдийг жагсаасан одоо танд таалагдж байгаа лист гэж бодож байгаа бол та зөвхөн Монгол Ардын намын урд талынхыг дугуйлна гэсэн үг. Ерөнхий сайдаа багаар нь дэмжье.